мэс заслын эмч нар, сувилагч нар, за эднэр бол үнэхээр онцгой. Хэдэн 10 цагаар хүний амийг, амь насыг аврахын тулд зогсоогоороо байдаг. Тэр эрдэмч эмчилгээний эмч, сувилагч, мэс заслын эмч сувилагч нарыг бол ажилласан жил дуршлаг, энэгээрээ бол бусад жирийн бусад эмч нараас хамаагүй онцгой одоо цалин урамшуулалттай байх ёстой. Эдгээр тэгэхэд жирийн эмч сувилагч нартайгаа адилхан цалинтай байдаг. Тэгэхээр зэрэг хэдэн 10 цагаар хүний амь насыг аврах гад хөл дээр ингээд зогсож байгаа. Тэгээд 1 секунд минут алтгал юм бол тэр хүний амь эрсдэх ийм торгон агшинд ийм өндөр ачаалттай ажилдаг энэ эмч сувилагч нар дараа бас цалин урамшуулны нарэ өөр болох энэ журмаа яралтай гаргаараа гэдгийг бас хэлмээр байна. За ингээд ер нь бол цаашдаа өрхийн эмнэлгүүд гэдгийг бол дахин зохион байгуулалтанд оруулж за нэг дунд нь нэг поликлиник байгуулах хэмжээнд хэдэн өрхийн эмнэлгийн дунд ч юм уу ийм байдлаар анхан шатны тусламж үйлчилгээг дээр тэнд сайн эмчнэр очих энэ хөшүүргийг бий болгохгүй бол иргэд анхан шатны одоо тусламж үйлчилгээнд дээр үнэхэрийн анхан шатны эмнэлт бол онцгойгоо сайн хийлгэж чадахгүй байж байгаад тэгээд хүндрээд 3-р шатлалт руу ирж байгаа маа. Тэгээд энэ иргэд дээр үнэхээр өрхийн одоо тэр санхүүгийн хүндрэл энэ бүхэн чинь энэ одоо оншин айжуу тавигдж өвчлөлийн хүндрснээс болоод хүнд байдалд байгаа юм шүү гэдгийг хэлмээр байна. Энэ 50% цалин нэмэгдээ энэ ч бас нэг буруу ойлголт яваад байгаа маа. Энийг би бас нэлээд олон удаа хэлж байгаа маа. Эрүүл мэндийн даатгалын сангаас гүйцэтгэлээр санхүүжиад тэр санхүүжсэн юм дээрээ тэр өртгийн жинг бол биднес нэмээд бодоод энэ тарифын өөрчлөлтийг бол оруулаад маргаашнаас эхлээд мөрдөгдөө явна. Тэгэхээр тэр халдвартай бүсд ажиллаж байгаа эмч ажилчид цалин дээр нь 50% урамшуулал олгох, нэмэгдэл олгох юм боломж нь бүрдэж байгаа юм. Энэ тарифын өөрчлөлтөөр зөвхөн ковидын тусламж үйлчилгээнд зориулсан тариф шүү дээ. Ингэж тооцогдож олгодно. За тэр цалингийн нэмэгдэл дээр мэдээж энэ удаагийн тодтоглолоор бол бид нийт ажилчдын эрүүл мэндийн салбарын ажилчдын 2 дахин нэмэх бол боломж болцоо бол байхгүй. Бид нэг судалгаа хийж үзсэн. 2 дахин нэмэх юм бол 1.1 их 80 төгрөг гарахаар тийм тооцоол гарсан байгаа.